Ардчлагчид Монголд яг юу авчирваа? Ардчлагчид Монголоос яг юуг мэдсүүдэг вэ? Энэ асуултанд хариулах хариултыг бид одоо мэддэг болсон. Муулан байсан социализмын он жилүүдэд бид хөдөө аж ахуй аж үйлдвэрийн орн болсон байлаа. Хамгийн гол нь бүгд Монгол ард улсын иргэд нь ор хоронтой ойж хаяхтай ажил хөдөлмөртөө ирээдүйдээ итгэлтэй байжээ. Тэр үед ажилгүй хүнийг албадан хөдөлмөрлүүлж, ажилтай хүнийг нь бүр илүү их ажиллахыг шахдаг шаарддаг байж. Юунаас илүү нь бид бүгдээрээ эрүүл саруул эрчтэй хүчтэй байж. Харин ардчлагчид гарч ирмэгц 70 жилийн турш бүтээн босгосон бүхэл бүтээн байгуулалт үйлдвэр заводыг маань хувьсэл нэрээр дээрэмдэн авч нурaan сүйтгэж тараан затсан билээ. Тэдгээр нураасан үйлдвэрүүдэд ажиллаж байсан мянган ажилчид ганц өдрийн дотор хог дээр өсөрч амьдралдаа итгэлгүй арчаагүй өргөдмөр хүмүүс болсон юм. Үүний хариуд тэд тэгвэл юу гээгэлв? Хариуд нь бидэнд гадаад паспорт өгчээ. Гадагшаа гарч улс орноо орхиж амиа бодоорой гэсэн тулгалтыг өгсөн байна. Байр мадыг хөвчлээ. Одоо дураараа зарж үрж болно гэлээ. Тэгээд ч зарсан үсэндээ хөөрхий. Товчхондоо ардчлагчдын үлдээсэн мөрөн энэ байлаа. Улс орон үйлдвэрлэхэ байсан тул гэрлийн хурдаар хятадын эдийн засгийг тэтгэж болсон. Үндэсний үйлдвэрлэлийг шууд устгасан. Үүнийг дагаад үндэсний ажилчин ангиос өгөө болсон. Хамгийн жигшүүртэй нь 27 жилийн дотор хүн амын эрүүл мэндийг үндсэнд нь устгаж өнөөлөө. Одоо бид өвдлөө гэхэд дээшээ тэнгэр хол доошоо газар хатуулсан. Амьд явна гэдэг нь аимшигтай тэмцэл аж төрийн тулаан шиг л болсон. Харин энэ бүхний хариуд ардчлагчид биднээс юу хүртсэн бэ? Хариулт нь энэ. Бүхэл бүтэн үндэсний аз жаргалыг ардчлал нэрээр булаасан эдгээр дээрэмчид сая долларын хаусанд амьдарч сая долларыг казино цацад суун. Чухам энгийн тулдал эдгээр дээрэмчид ардчлал хэмээх үлгэрийг өөрсдийн найруулгаар зохиосон байж. Чухам энгийн тулдал эдгээр хулгайчнаар бүрэн бүтэн улсыг мань устгасан байж. Харин ард түмэнд юу үлдэв? Уут гурил тараахыг хүлээж улс төрчдийн өмнө бүхийж, урт дарааллын төгсөлд ийм тийм өвчтэй гэсэн оншоо барьсаар нүдэндээ нулимстай зүрхэндээ айцтай гарч ирдэг ийм л тавиланг бидэнд орхижээ. 29 жилийн туршид ээлж халаагүй засаг барьсан Монгол ардын нам ардчсан нам 20 хэдэн жил завсаргүй сонгогдсон хуучин гишүүд ийм л нийгэм рүү биднийг шилжээ. Одоо цаг нь болоогүй юм.